Бичлэгээр Андерч цэцэхэн бид гурав хамтдаа garden-гаа танилцуулна. Yeah. Энэ удаа Ананд очрын garden-гаас эхэлж байна. Мэ энийг. За, энэ ингээд обиноос ингээл эхлээл ингээл явна. Ийшээ ингээ обиноос эхлээл Би гурван бенз явд юм билээ. Би гурван бенз талктай. Окей, гурван beanstalk. Би цаанаас өгсөн. Энэ би eggs. Өндөгнөөс. Надаа уг нь зүгээ байсан, би дүүдээ өгсөн. Маа дүү анаа надаа өгчөөд гуйжин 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 гэдэг харна өгсөн. За, энэ moon melon-гууд байна. За, энэгээр ингээд тохижуулалт байна. Окей, Би нэг peach-тэй болсон. А? Peach-тэй болсон. Юу? Peach. Энэ харалта энэ peach онцтой. Аа, peach. Оо, peach байна. Вау. Энэ ямар цэцэг вэ? Purple. Дахил агш. Оо. За, тэгээд энэ pink lily. Pink lily энэ байна. Иш нь болохоор энэ байна. Yes, this one. За, тэгээд Pink lily. Надаа одоо хэдэн юу вэ мэдэхгүй. Надад бол 1 2 3 4 5 гэж та 2 3 4 5 5 манго. Надад нэлээд их dragon байсан, тэрийг устгачихсан. 6 манго юм гэсэн. 5 аа. Би egg байсан. А тий, 6. Би egg. За, миний шек бол 228 сая амар ядаа. Хоёроо хоёр туалетад юу байна вэ? Туалетад Ямар байсан юм. Байвал одоо өгөөч хөөч, би ийшээгээ хийгээд хий. Байхгүй ч байж магадгүй. Хааш байгаа юм бэ? Тэр зөвгийн өгөөч хий. Би чи зөвхөн pollinated иддэг юм уу? Аха, pollinated эхлэж. 100 гаруйгүй юу? Нээрээ тийм байдаг шүү. Угаасаа тийм. Хоёроо high fruit та хоёрт байгаа юу? Аа? High fruit. Байгаа. Pollinated байна уу та хоёрт? Надад хэлээ эзэд л байна. Тэ. Миний high fruit харагдахгүй байх юм. Би устгаагүй дээ. Нэг байхгүй. А, энэ. Надад хэдэн какао байгаа юм бэ? Нэлээд их байна. А ёо, тэгвэл би одоо би эгтэй болж чадахгүй. Э Coconut-тай яах вэ? Дөрвөн coconut-тай яах вэ? Оо, dragon. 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 Бамбу 12 байна. Бамбу ав ёо, энэ панда ч ёстой балай бамбу гэдэг ш. За, хэн орж ирсэн бэ? Нижуна байна. Окей. Окей. Pollinated юм хүн байна. Үгүй, баахан биш. Бэзэ би pollinated байна хараад. Нижуна дуу нь бол аймар олон байна. Гол нь pollinated гэж бичиж байна. Би бүх pollinated аваад. Энэ бас хэн ороод ирвэ? Оо, энэ нэг pollinated байна. Мэнда, мэнда, мэнда. Авч чадахгүй байна. Аль байна? Энэ наад нэг coconut нэг гэрэлтсэн. Муу юм уу pollinated? Мөн мөн. Ийм юм pollinated гэдэг. Энэ coconut биш дээ pollinated. Доошо буугаа дээр мах шарсан юмны чинь хажууд энэ байна. Аль? Энэ миний дээр. Аа, энэ би coconut мэ. Thank. Thanks. Оо, энэ чинь бас юу вэ штэ цэцээ наашра. Би pollinate буруу арч тий. Pepper байна, pepper байна, pepper байна. Доошо буугаад тэр саяны юуны хажууд. Байгаагүй штэ. Pepper байна. Наашаар доошо буугаад ир. Наашаар наашаар. Оо, тийм биш. Би нэг улаан гэж хараад байсан сохор болсон юм байна. Мэ. За, манай их Тэгээд бас наашаар энэ байна. Та хоёр байсан юм уу? Энэ хоёр какао байна цэцээ. Ах, байлна. Чи явж байгаа тий. Э? Бичлэг чи явж байгаа тий. Явалгүй яах вэ? Цэцээ яагаа гарч тэгвэл. Э? Цэцээ яагаа гарч уу? I don't know. Манай дүүгийн гард аймар нас. Хөөе. Э? Манай дүүгийн гард аймар нас. Та дүү ороод ирсэн юм. Тий. Аль? Нэг хүн байгаа зү хамгийн цаад. гэдэг үү? Тий. Юу. Хамгийн аймар бүр какао макаотой баян болгооч тэгснээ pepper меппертэй. Нилээ баян гаяа илээ шүү. Би хэлээ. Надаас ядуу хүн байдаг. Гэхдээ би тэндээс ядуу. Үгсэн ч үгүй. Чи хэдэн саятай ёо? 228. Ман чамаас ядуу юм биш. Одоо ядуу би чинь бараг ядуу гэдэг дээрээ тооцдог шүү. Мань харин чамаас ядуу юм байна. Шүү. Угаасаа тийм. Угаасаа тийм ш. Яа нэр энэ солонгос Мань 162 сая. За. Би Яг вэ? 4 цагийн дараа онгойно. What the fuck? What is this? Нектар шүү дээ нүү? Би чи одоо аймар level авсан юм уу? Орой доо. Э? Ember Lily хаана байгаа? Юу? Чиний Ember Lily. Мань юу гэж Ember Lily авч идэм юм бэ? Тоглосон. Анда энэ юу вэ? Аль? Наа чи наа чи нэг seed л ш. Харин энэ ямар seed вэ? Наа чи гоё seed. How much this worth? It's very expensive, I think. I said I think. Я мэнд энэ надаа watering can. Э? 64 байх юм. За, би garden гаа танилцуулъя. За, оронгууд шууд юм. За, миний garden 6 like тай. Андаа Армадын garden 7 like тай. Энэ Lightning. Yeah. Lightning rod штэ андаа. Э? Lightning rod штэ. Lightning rod. Тийм, lightning Тэрүүгээр rod. яадын? Тэр чинь ингээд яадаг гэхгүй. Одоо ингээд цахилгаан зөхөн штэ. Аа. Lightning rod чинь. Одоо цахилгаан чинь lightning rod руу цохихоор чи жимс рүү чи ордог штэ. Аа. Тийм, тэгээд тэгдэг л байхгүй. А, жимсийг юм цахилгаантай болгож өгдөг гэж үү? Тий. Надад lightning rod хэд байна үзэх үү? Нэг. Тийм байна. Мандан тав байсан. Тэгээ мэж тавьсан. Тэр гадаа бороо ороод идэх. Аа? Гадаа бороо ороод идэх. Монголд Монголд бороо орохгүй байна гэж. Бим бим бум бум бини гүзини. За, Rainbow Mango хэд гэж байна үзье. Okay. How much this worth? Аймар үнэтэй. Үгүй. Хэд вэ? 835 мянга. Тэгээ наа ч үнэтэй биш үү? Үнэтэй биш. Оо, надад Lightning Rod 2 байсан байна. 2 биш үү? Яа, надаа бүр 6 байна. Тийм байна, 2 байна. Okay. Okay. Бороо ороод байхад манай гадаа зүгээр хөл бөмбөг тоглоод байчих. Зүгээр амьдрал нь хөл бөмбөг биш. Мөнх ачилгаа. Одоо update гарахад ингээд thunder болдог шүү дээ. Yeah, update ороход thunder болонгуут манайха Lightning Rod-ыг тавь. Тэнгуут юм гэрэлтэн. Yeah, celestial болно. Celestial болохгүй, shocked болно. Тийм, shocked болно. Yeah. Celestial чинь нөгөө нэг юу гэдэг лээ дээ. Тий. Орой болохоор. Капучино ассасино. Мим. Okay. Зүгээр үүлтэй байгаа юм байж зүгээр. За. За, одоо жинхэнээсээ garden-гаа танилцуулъя. Орж ирэнгүүт шууд ийм хаалга болон хоёр ийм захтай гэрэл үдэж авч байна. За, ийшээгээ явангуут манай сая би тавьсан би байна. Энд ч миний будаг байна. Ингээд нэг иймэрхүү энд ч нэг лаатай дөрвүүлээ суугаад бичлэгээ эхлүүлэх хэцүү юмтай. Энд ч ингээд ийм энд ч бас нэг ийм хэдэн анаахай манайхайтай бас өөр. Энд ч ном байна, лаа байна. Мм. Pepper байна, манго байна, манго байна. За, энэ какао байна, coconut байна, dragon fruit хоёр байна. Durian. Durian аймар гоё. Yes, durian гоё. Easter egg. За, чи бэж. За, энэ чи Easter egg. Dragon fruit байна, coconut байна. Дахиад энэ чин какао байна, beanstalk байна. Дахиад какао байна, chicken jockey байна. Энэ манго байна. Йоо. Йоо, цэнэг бага болж байна одоохон guys. Цэнэглэе. Цэнэглэе, цэнэглэе, цэнэглэе. Цэнэглэж амьдарцгаая. Okay. Үгүй. Энэ чин Тэг кактус байна. Pepper байна. Pepper гэж. Pepper. Pepper гэж. Mushroom, mushroom. Mushroom авъя. За, манго, хог юм байна. Durian, Dragon fruit хэд дээр байна. Энд чи coconut байна, durian байна. Coconut хэд дээр. Durian, durian, mango, what is this? What is Live хийвэл зүгээр хийж үзэхгүй байх тий. Зүгээр live хийвэл зүгээр хэн ч үзэхгүй байх. Yes, apple байна. Apple байна. Аа, eggplant байна. За, ер нь ингээд манай garden болоод аа тийм. Энд чинь ийм юутай mushroom байна. Энэ юу билээ? Тийм, lilac гэнэ үү? За, нэг ийм юм мэдэхгүй юм. Байна. Аа, юу байна? Өө, усан үзэм байна. Яа, ингээл манай garden болоо. Ингээл болоо. Би албаар юм хийх гэж ингэж зайгаа том болгосон. Одоо энэ дотор байгаа энэ баахан юмнуудаараа юм хийе гэж бодсон. Тийм болохоор энэ хэсгийг ингээд номоор тавьж үлдээс Манай дөрвөн garden аймар муу. За? Манай дүүгийн garden. За, Анандын дүүгийн garden ч яхав. Одоо цэцээхэн маань ороод ирчих. Цэцээхэн garden аа танилцуул. Өө цэцээхэн. Би гурван хэсгийн Зэ garden аа танилцуул. Өнөөдөр garden аа танилцуул миний дүү. За юм миний дүү. Би хартай, би ярьтай, тоглоомонд жах дуртай. Хамт тоглож байна Нэжүүнатай. Нэжүүнатай хамт тоглож байна уу? Жин ороод ирсэн. Exactly. За garden аа танилцуулаарай миний найз. Байгаас Өмнөх бичлэг. Чи модон уусаа тоглох юм уу? Аа? Өнөөдөр би угаасаа үрэг ярих уу? Характер 556. За. За би garden аа танилцуулъя. За байж. За юу? You can go flowers. За за. Энэ бол миний garden байгаа. Тэгээд энэ сайхан өвөс мөвөс би юу амьтаддаа эндээс өвөс өгдөг. Тэгээд энд ороод тэгээ шөнө болвол энийгээ шууд ингээ хаачихна. Тэгээ энэ ингээ санал эдгээр бид нар ингээд энд ингээ сууж байгаа заримдаа дахиад гудардаг. Тэгээд энд бол ингээд миний mushroom ууд, энэ миний хайртай панда. Энэ гэхдээ даанч өдөр болгон бамбу идээд миний уурыг өдөр болгон хүргэдэг. За ёо энд бол миний grape үүд байгаа. Миний grape нэг аймар өндөр ургаа тэгээ би гайхаад анд очиж намайг алаад за тэр ч яг. За тэгээ нэг corn олсон. Яг болоод байгаа. Жишээ бамбу байна. Ингээл нэг corn олсон. Надаа аймар дандаа ер нь шокод corn байдаг. За тэгээд юу яа. Тэр миний dragon fruit байгаа. Би ер нь тооцож чаддаггүй. Надад dragon fruit нэг 5 маван юу coconut байдаг аа ер нь. Чамайг хэн түргэн хэлдэг унш гэсэн юм. За Хаа байна? Айц ч юу яаж яхад нь garden хачаа үзмэн ягаан болохоор өөрөө үзмэн ягаан тэгээд ядагдахгүй юм. За бид нар username comment дээр биччихье. Энэ миний beanstalk. Beanstalk дээр авираад ер нь өдөр болгон л би авирдаг дөө. Тэгэл beanstalk авах гэж бөөн юм болог. За Coconut-уудыг хараад байгаарай. Үнэхээр их байна. Энэ coconut манай coconut ууд аймар гоё. Дэлгэцээ томруулаад цэцээхний garden харьцаавал нэг юм тэр өөрөө тэр дээр үлээгээ сууж байна. За манай garden гийн болохоор томруулж эмэгтэйгүй байгаа. Ер нь хамгийн амар нь би. Тэр тийш обби. Ингээд нэг юм. Seed seed seed. За цүнхэн дотор байгаа юмнуудыг харуулъя. За миний seed бол дөрвөн coconut, долоон mango, зургаан dragon fruit, lavender нэг, guava бол 3, tomato 2, cactus 21, pepper 1, mushroom 3, strawberry 1, blueberry 3, beanstalk 1, pumpkin 1, apple 2, orange 4 16, carrot seed 64, grape 3, corn seed 1, bamboo seed 449 байна. Bamboo seed. Надад basic Sprinkler 26, Night Staff 1, Honey Sprinkler 1, Lightning Rod 1 байна. Wrench Recall Wrench юу вэ? Аа тий. Энэ Star Color 1 байна. Night Staff Night Staff 2 байсан байна. Basic Sprinkler Cotton Rod Хамгийн муу хоёр байна. Rocky Splinter 8 байна. Lightning Rod 2 байсан байна шүү. За Pink болохоор 23 мол байна. Нэг устай одоо Chicken Zombie 1 33 настай байна. 25 настай Luma Dog гэнэ. Нэг зүгээр 12 настай Ant байна. Дахиад 15 настай шүний. За. Эвгүй нэ одоо би танилцуулъя за юу. За. За минийх болохоор нөгөө seed-үүд бол carrot seed нэг байна, bamboo seed 14 байна, beanstalk seed нэг байна, тэгээ mango seed нэг байна за юу. Тэгээ жимсүүд болохоор frozen coconut байна, heavily frozen eggplant байна, тэгээд wet coconut байна. Тэгээ юу нөгөө gear items нь болохоор watering can 30 байна, basic sprinkler нэг байна, Rekle Wrench билүү дээ Team 21 байна. Тэгээд Trowel 5 байна. Тэгээд Godly Sprinkler нэг байна. Advanced Sprinkler нэг байна. Тэгээд pet-үүд болохоор Black Bunny 17 настай. Тэгээд Deer болохоор 19 настай, Frog 1 настай, Snail 15 настай. Нөгөө юу зараа байдаг штэ тэр 32 настай. Тэгээ Caterpillar гэдэг өтөө байдаг тэр 1 настай. Нөгөө юу Cat манай муур 27 настай. Тэгээ H Frog 24 настай, Cow 1 настай. За. За би одоо юмаа танилцуулъя. Одоо Golden Lab 28 настай, Owl 19 настай, Би 19 настай, Squirrel 1 настай, Mole 1 настай. За тэгээд Seed-үүд би одоо Pumpkin 1, Nectar Shade 2, Lilac 9, Orange 1, Corn 1, Bamboo Seed 62, Cactus Seed 43, Watermelon 1, Rose 6, Fox Glove 3, Carrot 6, Coconut 4, Tomato 6. Gear items Advanced Sprinkler 7, Recall Wrench 450, Golden Radar 5, Watering Can 969, Trowel 1, Favorite Tool 15, Basic Sprinkler 30, Godly Sprinkler 1, Honey Sprinkler 1, Harvest Tool 3. Гээл яваа. Бидний garden болон цөмөн доторх бай. Я. Тэр та хоёр пэт-үүдээ хоёлаа. Пэт хэлц хэлц. Байгаа пэт-үүдээ бас хэлээ. А garden дээр бас амьдарч байгаа юугаа хэлэх юм байна те. За би тэгвэл харуулад хэлчихье. За. Та байна. За. За штэ миний нөгөө юу Мими би аймар гоо дуртай. Мими гэдэг нь миний нэртэй Praying харахгүй хаа маань болохоор юу 33 настай, Tigi Panda болохоор юу 21 настай, Play Golden Lab 15 настай. За анхны хэлсэн үү? Хэлсэн. Аа окей. Бидний нэг юм. Garden-уудын хоёроо. Pollinated blueberry байна уу? Байхгүй. Guys, buy it. Опа мерч. За. Нээрээ pollinated blueberry байна уу? Би нэгийг нь зарцсан. Дүүгээсээ үзсэн юм. Байхгүй хаа. Йоо, энэ ч зүгээр гүдээсээр зүрх хатсан байдаг ш. Pollinated 0. Манайд. Гурван dragon аваад тэгээд ноор гэсэн. Хэнийг гадаа гар гэж би хэлсэн юм бэ? Яа, би 3 3 3 5 настай хүүхдийн ээж болчихлоо. Ээж болчихлоо. YouTube хийгээ тоглоод. Ааха. Би бүгдийг хариуцах хэрэгтэй. Баяртай. Энгүүний бичлэг дуусах уу? Хээ, би гаваа гарсан бэ орооч. Гадаа хүүтэн маань ор. Тэр амар ээж орооч штэ, орооч. Орооч. Мэн Мика агалах юм. Би лүү гаръя. Тэгээд бичлэгээ дуусгая. Goodbye. Goodbye. Аа, энгийн garden дээр тоглохыг хүсвэл oh my gosh. Зүгээр л лайк болон сабаа дар. Тэгээд л найзын хүсэлт хэрвээ явуулмаар байвал нэрээ бич. Хүсэлтийг нь явуул, хүсэлтээ нь явуул. Тэгээд бид авна. Тэгээд танд Бид нар ямар ч донейтаар авдаггүй. Ялангуяа над руу явуулаар би аймар бага найзтай. За бас манайхан та хэд ингээд амьдын обби дээр тоглож моглохыг хүсвэл бүгдээрээ бидэн рүү юм хумнууд ийм найзын хүсэлтүүд явуул бас тэр энэ юун дээр garden дээр лайк дар. Заавал лайк дар. Окей? Нөгөө нь одоо энэ цаг Минийх YTGH 1 1 2 Анандийнх болохоор I lost my man at доогуур зураас 23. Тэхний Цэглэн гэрэл гэрэл ёй. Окей. Иймэрхүү дуу нэртэй байгаа. Тэгээ бид нар руу найз хүсэлт явуул. Yes. Найз хүсэлт явуулаад бид хэд тэгээд garden дээр лайк дараа тэгээд л обби тоглол. Тэгээд л обби тоглол. Бүх юм ам. Обби мобби бол зүгээр л хаач хамаагүй шүү дээ одоо. За бид нарын ёо бид нарынхыг тоглохыг хүсвэл тэгээд л ерөөсөө нэг юм бичээд бид нар тэгээд коммент уншдаг. Би өдөр болгон зүгээр л Ингүүний чатыг уншдаг. Тий. Зүг. Weekend Jack миний нэг юмыг хачин болгоо хийцэн сая. Юу? Мэдэхгүй нэг үзмийн ягаан болчих уу? Яач уу? Манай Таки санаа. Юу Такис? Яа, Easter egg-ээр scan зоосон гээд нүүнээ уйлсан. Э? Анаас. Ингэсэн ингээд 500 к-гаа ингээд East бидний үед бол аймар үнэтэй байсан шүү дээ. Юу нөө? Одоо 500 к чинь. Аа, үнэхээр үнэтэй. Тэгээ Easter egg ингээд Easter egg нүүнээ авцсан байхгүй юу? Окей. Тэгээд тий аймар. Одоо Easter egg авцсан шүү дээ. Одоо ингээд Easter egg зарсан чинь зургаахан байгаа байсан байхгүй юу? За. Тэгээ би scan болчлаа. Аймар уулнал өмнө нь бүр ингээд тэрнээсээ авахаасаа өмнө Easter egg зараад аймар бага байх юм бол би зүгээр уйлна гэсэн байхгүй юу? Утсан чи аймар бага. Окей, бидний garden нэг иймэрхүү. Yes. За, бичлэгээ дуусгая. Цэцээ маань дүүнэрээ харлаа гэж гарсан. За, Ананда обби руугаа гаръя. Let's go. Let's go. Манай тэр Golden Lab ингүү гэсэн. Тэрний ачаар би бенз талах гэдэг байна. Яах гэж нэрээ чамд өгөө. Лагтаад байна. Яг уу. Чинь зэ маргааш нь зүгээр шууд бенз талах гэж. Би зүгээр шок. Тэр чинь нэжүнэ бүр стресстэй. Яа би Нэжүнэ гэж хэн бэ гэвэл манай ангийн хүүхдийн эгч. Yes. За ингээд Ананд очроо гялбараа. Бро би лагтаад байна штэ.. Bro. Би ч гэсэн саяжингаа тэгсэн. Чи дасцсан бол. Зүгээр ингэл гарлаа. Би Оби мастер хоноос. Оби мастер гэмүүтлээ яагаад саяжингаа унаад байна bro? А би юу? Одоо Өө. А болно. I see you guys. Ваа, амар нөө. Гараад ирдэг шүү. За энэ хүрээд манай бичлэг өндөрлөж ёо дуусч байна. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр Би түр баяртай гэхгүй юу? Баяртай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.